Орохгүй өгнө. Юу вэ? Энэ жил дахиад хоцрооч байгаа юм уу? Одоо хичээл зуурахгүй бол яах юм? Одоо яах вэ? Ээж, би Америкийн тэтгэлэг тэнцэж. Тэнцэж ээж. Баярлалаа. Явлаа. За, сайн сураарай. За, та харин бие бодоорой. Надад санаа зоволтгүй. Та хоёрын бие ярин сайн биз дээ. Тэгээ ээж нь харин охиндоо нэг юм хэлэх гээд. Аа? Миний охин сэтгэлээ бариарай. Амьдрал үргэлж сайхнаараа алданаараа мансан хэвээрээ аштын гэрэлтэй. Ав. Баярын мэнд хүргэе. За. Энэ жил дахиад хоцрооч байгаа юм уу? Эцэн байна. Охиныхоо төлөө. Одооноос эрүүл мэндэд анхаарна.